хангалтлаа. Ерөнхийдөө бол ерөнхийлөгчийн ажилтай танилцж яг юу хийдгийг одоо ард хүмүүс мэдэхгүй байгаа шүү дээ. Одоо энд оролцсоноор бол ерөнхийлөгчийг одоо юу хийдгийг, ямар амжилттай, ямар гадаад харилцааны талаар бодлого модлоор зөндөө сайхан ажил санаачилсан итгэвтэй байсныг бол мэдчихэж байна. Ер нь оновчтой зөв гэж дүгнэж байна. Одоо саяны гадаад байдал бүх ярьсан талаар бол сайн гэж үнэлж байна. Гадаад бодлого тийм гадаад бодлогын тарбутамл талаар. Монголын медиа корпорац Ардын Үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол улсын ерөнхийлөгч цагаан элбэгд оржин бүрэн эрхээ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлан дүгнэж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу Ардын экспертүүд ерөнхийлөгч элбэгд оржин гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх ононоос 8.9 оноогч экономын сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын Үг зөвлөлт хаян үргэлжилж байна.